Catch me. Promise that you'll catch me. Promise that you'll catch me. За, тэгээ би хоолойгоо бичээгүй лээ. Тэгээ яста уучлаарай. Одоо тэгээ сонин байж магадгүй. Энэ чинь би ингэ хийсэн юм аа. Тэгсэн чинь ингээд тэгээ юу нацаа. Тэгсэн чинь би ингэ хүцэн төрцөө. Тэгээ сэнзийг найз руугаа хараад би энэ нэрээ би хэлж болохгүй л дээ. Тэгээд энэ үед тэгээ Китиг цугтаад найз маань чинь тэгээ би ингээ хараад тэгээ хүлээгээл бид хоёр өөр ойрлолтоо л тэгж байсан байхгүй юу. Тэгээд за тэгээд найзаагаа ярьж лээсэн. Тэгээд би нөгөө гараад тэг андаа чи андаа хичээгээр андаа битгий барьж чаарэ гэд. Тэгээд нөгөө удирдлага дээрээ дараад нөгөө нэг хүмүүсийг харж болт юм л дээ. Тийм зөндөө хүмүүстэй байсан. Бид хоёр л ганцаархан энэ сервер дотроос байхгүй. Бид аймар хулгамтай болсон шээ. Би манай эзэн рүү орчиход энэ өрөөнд чи одоо хэдэн болгон байна гэл. Хүү чи ямар хэдэн болгон байна гэл бүр бид хоёр чигээл аймар сонин өнгөрчихсөн. Тэгээд юу манай найз тэгээд манай китээс цуглаад нөгөө муу тийм жижигхэн битэн кит санаад өгөөд юу ячиж хоригдчихж байгаа. Тэгээд манай найз гараад мөр ловс ш. Тэгээд гараагүй тоглолтноос гарсан. Тийм тэгэл юу яагаад бид хоёр үзэж байгаад л энэ юм байд юм байна гэл ингээ ийм хийх юм байна гэл нэлээд үзээд байсан үзсэн. Бид хоёр инээдэл юм яриад. Тэгээ энэ үед тий би тэгээ найзтайгаа ярилцаж байгаад юу яасан аа хоёлаа гараад орох уу? Тэ гараад ороод дахиад шинээр эхлэх юм уу гэж буцаад ороход жоохон уйтгартай юм шүү гэд харин гарсан. Тий. Одоо гараад удахгүй орж ийн. Ингэж байгаа байхгүй. Тэгээ бид хоёр тий ингээд орж ирээд нөгөө би ингээ нөгөө leaderboard ыг шалгасан. Хүүш хандаа энэ тоглоом дээр чи хэн ч ингээ ялсан тий хэн ч энэ тоглоом дээр ялж байгаагүй юм биш тэгэл win T гэхэл тэгээ point нь аймар их чи намайг харалцаа. Oh my god. За ямар ч тэгээд ингээ leaderboard хараал найзтайгаа ярилцаал. Найз маань аа тийм үү гээл амажин рататуй болчих юм болчих гээл. Энэ чи одоо нөгөө Том Жер бараг л Том Жер хоёр штэ. Тэгээд тэгээ би нөгөө мууран дээр ямар хувцастай болох уу тэ нэг тийм бас харсан. Одоо одоохондоо биш юм л та. Тэгээд хүмүүсийн нэрнүүдийг хараад тэгээ угаас play дээр уус тэгээ play дээр дарангуут болохгүй. Тийм ингээ харчиж байгаа юм. Энэ удаа хандаа одоохондоо ороогүй байсан. Тийм. Тэгээд бид хоёр хүлээгээл хүлээгээл тэгж жагаад хүлээж байгаад хүлээсээр л тэгж жаад орж ирсэн. Тэ. Хүлээж байгаад ороод тэгээд mode оо сонгоод map аа сонгоод тэгээ hard SMS-гээ сонгоод тэгээд хэлсэн байт юм аа.. Би яг crowbar авах гэж байсан чинь энэ нэг хүн авцсан. Тэгсэн оо арайч тэгсэн чинь шууд хожигдсон. Тийм. Аа, шууд дөнгөж эхлээл хожигддаг байсан юм байлээ л. Би ийм л азгүй байсан юм лээ тий. Тий, тэгэл бид хоёрын чи бас хүлээгээл. Йоо, бүр аймар дэлтэрсэн. Гэхдээ одоо энэ чинь уус тоглоом шүү дээ тий. Тэгээ тоглоом дээр дэлтрэхэд чинь бас хайшин гээл дэлтрэхээ болиод л. За, тэгээд ингээл хүлээгээл байсан. Заавал тийм нөгөө нэг юу лээ. Френч лүү. Тий, юу л тийм screwdriver-аар онгойлгоод юм л л дээ. Тэгэл хүлээгээл энэгээр Кити явж маваад л. Тэгэл манай найз нөгөө нэг тийм түлхүүр оллоо, ийм түлхүүр оллоо, хаа нэг хүмүү хүү гэл би бас мэдэхгүй анх удаага тоглож байгаа тий. Тэгэл энэ Кити хажуугаар зөрхөн хүрээ дөрөв читам намайг алчих, читам намайг цогчих гэл тэгж байсан. Өөр хоолойгоо бичиж байгаа ах гэж бодсон байхгүй байсан чи үгүй элээ, бичээгүй элээ. Тэгээд манай нэг өөр хүн авраад байдж аваад би одоо ингээд тоглож эхэлж байгаа юм да. Тэгээд би цэвэр түлхүүр олоо, та нараа юм мэдэхгүй хайгаалсан. Тэгээд "Kitty has fallen asleep for a few seconds" гэснээр Kitty миний яг хоёроос хүүхэд байвал яах вэ? Бүртээ хэдэн секунд нүү унтлаа л гэх юм байна да. Тэглээ хичээд бүр тий миний хоёроос хүүхэд байхгүй. Тэр чи би одоо тий гайхгүй. Тэгэл энэ ногоон түлхүүрээ авчаад одоо яах вэ гэл өө би нэрээ юм дропнож болно шүү дээ санаал модаа гарсан. Тэгээ Китэ амин гэж хийсэн шууд шин дээр гараал байхгүй шатаар өгсөн. Аа, яг гоё. Тэгэл энэ нөгөө банзаа тавиалсан унтсан газар. Өө. Ингээ унтаж байгаа байхгүй. Чи ашгүй нөгөө нэг юугаа яатсан байсан юм л да. Тэгээд би яг 2 минутын тэр Кити тэр урхиа тавьж харсан байж яг тэр өрхөн дээр нь тэр яг өрхөн дээр нь ингээд албаар аймар үүдцэн. Тэгээд дөнгөж яасан чи ингээ хоригдсон. Тэгээ манай нэг сэн зүгээр нөгөө нэг найз ирээд би энэ дээр дарж чадахгүй нэг аа ингэж дарж аа эл яваал. Би нөгөө нэг цэнхэр түлхүүр авах гэсэн чинь нэг хүн авцсан байсан. Өө чи арайч тэгэл би ногоон түлхүүрийг харсан болохоор авах хийгээ зөндөө ядаалсан. Дахиад би тийм одоо хэддүгээр орох гэж одоо элэтлээд л байж байгаа юм да. Тэгээ тэгэл 3 минут юу лээ? 3 attempt. Yeah. Нэлээн удаан тийм ясаа тэрийг оролдоод арай гэж сайн өдөр цоожин тайлаад аа шүү дээ Кити тийм унтчлаа гэд. Доош буугаад энийг би бас хаана гэдгийг мэдэхгүй шууд доош буусан. Тэгэл ингээд хараад явсан. Өө тийчээ цэнхэр түлхүүрээс шүү дээ. Чи газ юм. Өө хийхгүй байсан юм л. Бас хийцэн байсан байсан. Энэ чи карт хийсэн чи ерөөсөө болохгүй байсан. Гайхсан. Арай болоогүй юм бахтай гэл тэгээ гарсан тийм шингэн байсан. Шингэн тийм цэнхэр юм тийм тэг зөндөө их тийм газар пич тийм улаан чиг юм байна. Тэгээд тий. Тэгээ манай найзын нөгөө нэг ногоон тэр шингийг яадаг юм гээл мань надаа өгөх гэсэн. Би харин би яас мэдэхгүй ш та намайг авахд тоглож юм гэл. Тэр юу ч ахгүй юунаас гарсан 900 гээд энэ дотор чи газлын хийхээс биш тэгэл доошоо буухаар газ авахар яаж байгаад унчдیں дааж гэсэн ёо арайч. Энүүрээ болж болж цойчтой байсан. Тэгээд бас яаж тоглох мэдэхгүй удаан түлхүүр хаанаа юм болоо гэл. Бүр тийм бүр хаанаа бэ? Раа юус мэдэхгүй би зүр хаанаа мэдэхгүй. Тэгээ шинж авчаад яваад байгаа юм. Авсан бол өгөхгүй тийм манай найз буцсан маха наны мэнд өгч байгаа юм чи хаана хийхийг мэднэ. Тэгээ манай найз намайг дагаад чи хийгээл. Тэгээ өөр бас хаана байлаа тийм чи нэг газар харсан даа. Хайгалсан хайгалсан хайгалсан. Ийш явах гэжсэн. Үгүй энэ ийшээ хаа биш тийм энэ биш биш би энэс гарч яасан гэл ийш орсон чи аа энэ ийш тэгэл хийгээл дээшээ гарсан дээш гарсан чи юу ч байхгүй юу нэг цөжтэй хаалгасан. Нүгээр зогтох юм энэ юу бордол шиг хаалга вэ гэсэн чи зүгээр л хам исэн билээ л дээ. Үгүй энэ шиг паркуртад гарч болд юм болов уу гэсэн Байрыг шаарлаа гэсэн чи тэр усны зүтсэн. Өө арайч тэгээ гараад. Аа явсан энийг crowbar-аар онгойлгочихсон байсан байлээ. Тэгээд ногоон түлхүүр тэгээд ногоон түлхүүрийг өөрийнхөө биеэр онгойлгосон. Манай найз нэг тэр манай маань чинь ногоон түлхүүр олчлоо гэд чи оо мань чи наад чи онгойлгочихсон шүү дээ гэсэн чи өө гэжсэн. Тэгээд улаан түлхүүр хайгаал гэсэн хайгаал гэсэн явж байгаа кит хаанагаа чи мэдэхгүй чи манай найз хаана кит гацсан биш тэгэл чи нэрээс гацсан юм байсан. Тэгээд манай найз найзаараа өө энэ айл дотор кит биш тэгээд би яг зүгээр л ингээ харсан чи зүгээр кит гацаагүй байхгүй болж тийм даа ёо бүр тэ би багаа бараг хорлон сүлдэгцэн байх. Sorry. Тэгээ манай найз өө янда кит яана өө гацаанаас гарч ирээ чи би бас зугтаал. Ээ яана баригдчихгүй гэж доош харсан чи сэд гэжсэн. Тэгэл за ингээ явчих юм байна гэсэн чи өө гэлээ одоо яана. Өө хожигдлоо бараг гээл. Ээ яах вэ гээл. Би тийшээ явсан хэрэггүй болж за ядаж кити ухаал. Тэр үед манай найз ялцсан. Ялцсан байсан юм байлээ. Аа тэгэл хүлээгээл оо одоо бараг дуусчлаа дөө гээл нэг хэдлээ тэгээ одоо 2 минутын өмнө мэдж байгаа юм. Аймар хэцүү. Тэгээд яг 49 секунд биш тэгээ яг 46 секунд гал онгойлгол явсан. Аа бүр зэ кит хүмүүссэн. Манай найз нам улаан хаалганы юугаар явна гэсэн. Би бас өөр газар явах юм мэднэ. Тэгээ яваад яа баримтаа шууд улаан руу явсан. Манай найз арай өөр талаар явсан байл. Намайг буруу явчлаа штэ гэж уурлаа. Намайг тэр хулгайны нөхөр ормоор гээл. Тэг чи буруу харчлаа штэ гэсэн чи би зүгээр тийм болоод авцсан. Тэгээд ингээд райдж авах. Пинки. Сайн чи тэр харин юу? Аа гэж Тэгээд ингээ ялцчих байгаа байхгүй юу? Энэ удаа манай хоолой хоол. Би за байж. Чи нэг. А тийм чи оо дахиад хаягдсан байх даа гээл үнэхээр хаягдчих. Тэг хаягдсан. Гурван өөр тал руу очсон байдаг юм аа. Би skip хийхгүй би тэг ингээ ялсан байт юм аа. За тэг үзсэнд баярлалаа. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр bye bye.